Үзэгчтэй та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгая. Ярих өнцөг манай өнөөдрийн нэвтрүүлэг үгээр эхэлж байна. Бид энэ удаа Ардчилсан Намын дотоод асуудлаар ярилцахаар зочноо орж ирлээ. Ингээ би зочноо танилцуулъя. Ноён чимэд орж Ардчилсан Намын үндэсний бодлогын хорооны гишүүн асан эдийн засаг мэргэжилтэй ийм ирхэн байна. За бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За та залуу хүн байна. Нийгэм сайн таныг замжаагүй ийм ирхэм. Тэгэхээр та нэг өөрийгөө нэг товч танилцуулахгүй юу? Одоо энэ Ардчилсан намд хизээ хэлсэв. Энэ үндэсний бодлогын хороогод энэ эрх барих дэд байгууллага та хизээ одоо бас оров гэд. Би анх 2001 онд баг хүүхд байхдаа шахуулсан мэт Ардчилсан намд. Тэгээ 2004 оны улсын хурлын сонгуулиас эхлээд Ардчилсан намын үйл ажиллагаанд одоо сонгуулийн кампанид ажилдаа тусалцах маягаар оролцож эхэлсэн. За 2007 оноос эхлээд арай илүү улс төрийн үйл ажиллагаанд арай илүү оролцдог болж гисэн. Тэгээ 2008 оны сонгуул, 2009 оноос би Ардчилсан залуучдын холбооны тухайн удирдлагын зөвлөл гэж байсан тэнд ажиллаж байсан. За 2000 за тэгээ бүх сонгуулиудаар ажиллаж байсан доо. 2017 онд Ардчилсан намын даргын сонгуул болоход бас намын дарга дүрсэлтийгээд бүртгүүлээд тэгээ бас боломж олдоогүй. 2017 онд үндэсний бодлогын хорооны гишүүнээр Өрөнгө аймаг сонгогдсон. Тэгээд хасагдсан ялцсныхаа дараа тэгээд сая 2020 оны 4 сар дахиад үндэсний бодлогын хорооны гишүүнээр сонгогдсон дахиад хасагдчихлаа гэж. 4 сар илсчээд дахиад хасагдсан. Илсэх байгаа сонгогдсон тий. Тэгээд сая 4-р сард үндэсний бодлогын хорооны гишүүнээс Ардчилсан намын дүрмийг зөрчсөн гэдэг шалтгаанаар дүгнэлт гарсан байж байгаа. Үндэсний дүрмийн хорооны дүгнэлт гарсан байж байгаа. Ардчилсан намын дарга гарын үсэг зурж иж баталгаажна. Миний хувьд бол эдийн засгч мэргэжилтэй. Монгол Улсын их сургуульд эдийн засгийн сургууль төгссөн. Мөн магистр хамгаалсан. Оксфорд их сургуульд төрийн бодлогоор магистр хамгаалсан. 10 гаруй жил эдийн засгийн судалгааны ажил хийж байгаа. За тэгээд эхний асуулт энэ 16 ондны улсын их хурлын сонгуулиар танаа нам том ялагдчихлээсэ. Тэгээд тэрний дараа одоо та бүхэн одоо за чиний оролцсон нэг хэсэг залуучууд намаа шинэчлэе гээд ингээд бүлгэн байгуулад ингээд намныхаа удирдлага санал гомдол тавиад одоо тэр дүрмийн өөрчлөлт янз бүрийн юмнуудыг та бүхэн тавьж ийсэн тийм ээ. Тэр үеэс хоёлаа эхлэе. Ер нь яг улс төрийн намын сонгуульд ялагдсан улс төрийн нам бол ямар нэгэн байдлаар шинжлэгдэд сайжирч урагшаагаа явдаг. Яг гэвэл энэ чинь улс төрийн амьдрал чинь ялагдал ээлжилж идэв. Учраас улс төрийн намууд дэлхийн нийтээр хязээ сайжирдаг сонгуульд ялагдсныхаа дараа л илүү их дотоод засаглалд сайжирч ингэж урагшилдаг зүй тогтолтой. Тэгээ 16 он бол Ардчилсан намд бас л ийм нэг талаас сонгуулийн ялагдал боловч нөгөө талдаа бас ийм өөрчлөгдөх шинжлэгдэх бололцоог нээж өгсөн тийм нөхцөлийг бүрдүүлсэн гэж хэлэх юм уу? Олон залуучууд байсан. Шинэчлэлийн дуу хоолойг илэрхийлжсэн олон залуучууд байсан. За тэдний нэг нь бол би. Тэгээд бид нар бол тухайн үедээ тавьж байсан 3 том зорилт байсан. За хамгийн ихнийх нь бол Ардчилсан намын үжил баримтлалыг тодтогох хэрэгтэй байна. Яг гэвэл ялангуяа 2008 оны сонгуулиас хойш бол энэ улс төрийн намын үжил баримтлал гэдэг юм бол нэлээд орхигдсон тий үжил баримтлалын биш илүү их ашигын нэгдэл шинжтэй болж ирсэн явдал нь бол нэлээд том асуудал байсан Монголын улс төрийн дотор. Хоёрдугаар Ардчилсан нам нь өөрөө 5 намын нэгдэл учраас ялангуяа Ардчилсан нам дотор нэгдсэн намуудын суурь үжил баримтлалуудын хооронд ялгаа бий. Тэгээд энийг бол нэг мөр одоо зэгцлэх болсон 2000 оноос хойш байгаа юм чинь 16 жилийн дараа гэсэн үг шүү дээ тий. Энийг бол тодтогох хэрэгтэй гэсэн ийм бид нарын нэг ихтгэл үнэмшлсэн. Тийм ч учраас үжил баримтлалыг шинжлэх чиглэлрүүлээд ажилласан. За хоёр дахь чиглэл нь бол улс төрийн нам бол зөвхөн сонгуульд ялахын төлөө явдаг институт бол биш. Харин улс төрийн нам бас нөгөө талаас улс төрийн нам хүнийг сургадаг, бэлтгэдэг тогтолцооч биш ер нь. Улс төрийн намын хамгийн чухал үүрэг бол төрийн сонгуульд өрсөлдөх боловсон хүчнийг жигшиж тодруулдаг байх ёстой. Тэгээ эндээс үүдээд бол улс төрийн намын дотоод засаглалыг хуулиар бас дүрмээр зохицуулах хэрэгтэй болдог. Монгол улсад бол улс төрийн намын тухай хууль бол өөрчлөгдөөгүй. Энэ бол хууль одоо сүүлийн миний мэдж байгаагаар 4 удаа парламентын босгод авч чадсангүй шинжилсэн хариулгын төвшөнд өөрчлөх гээд. Тэгээ хуулиар зохицуулаагүй харилцаа бол дүрмээр зохицуулахад маш хэцүү.
Тэгээ Ардчилсан намынхны өмнө бол ямар сорилт байсан бэ гэвэл хуулиар зохицуулаагүй харилцааг дүрмээр зохицуулах замаар улс төрийн намын Ардчилсан намын дотоод засаглалыг бэхжүүлэх зорилт байсан. Энэ бол Ардчилсан намын дүрм болж гарсан. За 3 дахь зорилт нь бол мэдээж хүний асуудал яригдж байгаа тийм. Өмнө нь Ардчилсан намын удирдлагад ажиллаж байсан хүмүүс тодорхой улс төрчид бол улс төрийн хариуцлага хүлээх ёстой тийм. Тэгэхээр 3 дахь одоо шинэчлэлийн хүрээнд хийгдсэн 3 дахь ажил бол энэ дотоод сонгуулиудыг зохион байгуулах. Дахиад нөгөө засаглалтай нөгөө бидний бичсэн дүрмээр явах ёстой байсан ер нь. За залуучуудын танай бүлгмийн одоо ямар саналууд нь энэ дүрмийн өөрчлөлтөнд оров? Ямар одоо чухал та бүхний бодож байгаагаар чухал саналууд орхигдов? За энэ бол бас жоохон түүхэн хорнолог талаас нь бас харуул арай илүү тодорхой харагдаж магадгүй гэж бодож байна. Бид бол дүрмийн төслийг бол 2 удаа дахиж шинжилж боловсруулсан байдгийн. Тэгээд эхний дүрмийн төслөөр бид нар Ардчилсан намын шинжилгээ үйл явцад нэг одоо процессинг гэх юм уу үйл явцын нэг том алдаа гарсан. За энэ алдаа бол уучлаарай. Тэр нөгөө дүрм өөрчлөх ажлын хэсэг ч гэдэг юм уу тэрэнд бол танаа тэр залуучуудын бүлгээс хүн оролцоод чөөрөө Ардчилсан намын 6 дугаар их хурлаас Ардчилсан намын дүрмийг өөрчлөх ажлын хэсэг, үзэл баримтлалыг өөрчлөх ажлын хэсэг, шинжлэх ажлын хэсгүүд байгуулагдсан. Харамсалтай нь бол нөгөө дүрм тодорхойгүй байхад бол 6 дугаар их хурлаас намын даргын сонгуулийг дүрмгүйгээр явуулах нөхцөлийг бүрдүүлчихсэн. Тэгээ энэ бол нэлээд дараачийн үйл явцад намын шинжлэх үйл явцад нэлээд сөргөнлөө үзүүлсэн гэж боддог би хувьдаа. Нөгөө даргын сунгаа явуулна гэдэг. Ягаад вэ гэхээр ер нь дүрм журмыг шинжилнэ гэдэг бол нөгөө өөрийн эрх ашиггүй хүмүүс хамтдаа өөрчлөлт их аятайхан дүрм болдог л доо. Тэгэхээр намын дарга сонгогдно гэдэг нь нөгөө дүрмийн шинжилгээг удаашруулах нэг хүчин зүйл болсон. Гэхдээ би нэг одоо зөвхөн эрдэнэ дарга гэсэн гэж хэлмээргүй байна л да. Ер нь хинч байсан гэсэн их байсан. Шинжилгээ үйл явцад бол дараа нь эрх ашиг нь байгаа хүн оролцоод эхлэхлээр тэр дүрмийг одоо байх ёстой хэмжээнээс нь өөрчлөх гэж оролдох нь бол тодорхой. Энэ бол одоо хүний натур гэх юм уу тийм. Тэгээд эндээс шалтгаалаад бол Ардчилсан намын дүрмэнд бол нэлээд хэдэн том асуудлууд гарч ирсэн. За би энэ 2 асуудлыг 2 хуучмаар байна л да. Нэг хэсэг нь бол дүрмээ хийхдээ бид нар алдаа гаргасан. Тэрийг бас бид нар хүлээн зөвшөөрөх ёстой. Ямар том алдаа гаргасан бэ гэвэл урьдчилсан ямар нэгэн шалгаруултгүйгээр намын даргын одоо шалгаруулт гэдэгтэй урьдчилсан ямар нэг одоо шүүлтүүргүйгээр ч гэх юм уу те хүссэн хэн боловч намын даргад өрсөлдөх боломжийг нээчихсэн. За тийм учраас бол одоо та санаж байгаа те би ч гэсэндээ урьдчилсан Ардчилсан намын даргад өрсөлдөөгээд тухайд бас саналаа гаргаад нөгөө хөрөнгө босгох гэж ажиллаж байсан. Тэгэхээр энэ бол яг үхээр хит олон нэр дэвшигчдийг бий болгож байгаа. Тэгэхээр хинж олонхын санал авах боломжгүй сонгуул болж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд энэний цаана бол нөгөө намын даргын хүлээн зөвшөөрөгдөх чадвар их доогуур гарч ирд юм л. За хоёрдугаарт бол манай нийгмийн чинь Эрдэнэ 5 хүн өрсөлдөөд Эрдэнэ даргач хэдэн хувийн саналаар гарч ирсэн. Та санаж байна 30 орчим хувийн саналаар. Зөвхөн 30% саналаар тийм. Хоёрдугаар асуудал нь бол намын нийт гишүүдээс намын даргаыг сонгоно гэдэг нь манай өнөөдрийн улс төрийн намын төлөвшлийн түвшинд гэх юм уу да арайч болоогүй байсан үе байсан байж магадгүй гэсэн. Энэ бол бидний анхандаа дүрмийн төслийг боловсруулахдаа гарсан нэлээд том алдаа байсан. За дээр нь дахиад нэг алдаа байгаа. Нийслэлийн нам гэдэг намын бүтц байдаг шүү дээ. Тийм. За энэ намыг бол бас дахиад гишүүдээсээ сонгодог болгосон. Энэ бол их том алдаа юм билээ одоо харж байхад. Яг гэвэл нийслэлийн нам гэдэг бол бүх дүүргийн намын хорооноос гишүүд нь сонгогддог байх хэвээр. Тэрний одоо хамтын бүтц байх хэвээр болохоос шууд гишүүдээ сонгогдох юм бол их том алдаа юм билээ. Өнөөдөр эргээд харж байхад. За энэ эдгээр алдаанууд бол байна. Бидний одоо дүрмийн төсөлтөд бид нар арай жоохон туршиж үзээгүй хийсвэрээр одоо хит романтикаар харсан гэх юм уу том алдаа юм байна гэж би одоо таны ярьсан энэ 2 алдаа чи яг дүрмэнд ороод батлагдаа явчихсан тий. Гэхдээ энэ бол юу гэдэг дүрмийн төсөл хийж явахдаа бидний гаргасан алдаа гэсэн үг шүү дээ тий. Дүрмийн төсөлд бид нэр одоо анхны дүрмийн төсөл төр хийчээ дараа нь батлагдаагүй бас нэлээд асуудлууд байгаа. За эдгээрийн нэг нь бол Ардчилсан намын дарга бол бүх гишүүдээс сонгогдож байгаа тий. Гэхдээ буцаагаад хариуцлага хүлээлгэх механизм нь бол байхгүй болсон. За уг нь бол анхны дүрмийн төсөл дээр бол Ардчилсан намын хурал итгэл үзүүлэх асуудлаар нь дахиж хэрвээ санал хураагаад
Тэгээд итгэл үзүүлэхгүй гэж үзэх юм бол дараагийн сонгуулиа зарлах юм дүрмийн заалт байсан. Энэ бол үндсэндээ алга болсон. За хоёр дахь за энэ ч бол хамгийн том алдаа биш үү? Хамгийн чухал бидний гаргасан алдаа бол үндсэн дүрмийн хороо, дотоод сонгуулийн хороо гэдэг хоёр байгууллагыг. За одоо үндсэн дүрмийн хороо гэдэг нь үндэ бол хяналтын бүтц шүү дээ, тий Ардчилсан намын. Дотоод сонгуулийн хороо гэдэг нь бол сонгууль зохион байгуулдаг бүтц. Одоо төр дээр харах юм бол нэг нь бол за аудит шүүх хоёрыг нийлүүлсэн юм шиг бүтц үндсэн дүрмийн хороо гэдэг нь. Дотоод сонгуулийн хороо гэдэг нь сонгуулийн ерөнхий хороо тий. Энэ хоёр байгууллага Ардчилсан намын энэ байгууллагуудад бол Ардчилсан намын түүхийг мэддэг, соёлыг мэддэг, энэ намын дотоод одоо амьдралаар заманчсан тэр өндөр албан тушаал дээр ажиллаж байсан ийм туршлагатай, ёс зүйтэй эрхмүүд ажиллах болов гэсэн тийм бидний хүлээлт байсан учраас тийм хүмүүс нь Ардчилсан намд тухайн үеийн шалгуур бол Ардчилсан намд 15 жил ажилласан. 15 жилээс баггүй хугацаанд Ардчилсан намын гишүүн байсан. За дээрэс нь бол Ардчилсан намын удирдах албан тушаалд ажиллаж байсан. Ийм хүмүүс өөрөө нэрээ дэвшүүлээд их хурлаас сонгогддог байхаар дүрмэнд хийж өгсөн үг нь. Яагаад ийм заалт оруулсан бэ гэхээр хин нэг нэрээ дэвшүүлэхгүй зөвхөн өөрөө нэрээ дэвшүүлнэ гэдэг. Тэг их хурлаар батламжилж энэ байгууллагуудын одоо бүрийг одоо ч гэсэндээ бид нар харах юм бол сонгуулийн ерөнхий ороо аудит энэ бол шүүх чадаагүй их хурлаас сонгогддог шүү дээ тийм үү. Энэ бол яагаад гэвэл би даасан үйл ажиллагаа явуулах боломж нь ингэж л бүрддэг учраас яг тэр зарчмаар нь хийж гисэн. Гэтэл бол яг дүрэн батлагдахдаа бол энийг нэлээд өөрчлөөд намын даргын санд болгосноор баталдаг болгоод дүрмэн дээр оруулчихсан. Яг амьдрал дээр юу болсон бэ гэхээр тэгэхээр хараат болчихж байна. Хараат болчихоо тийм. Тэнгүүд намын дарга орж ирээд бүгдээрийнх нь нэрийг уншаад бөөнөр нэг л удаа баталсан. Одоогийн өнөөдрийн Ардчилсан намын дүрмийн хороо, үндсэн дүрмийн хороо, Ардчилсан намын дотоод сонгуулийн хороо гэдэг бол бие дааж үйл ажиллагаа явуулах боломжгүй байгуулагдсан нь бидний нэлээд том алдаа байна. За тэгээд энэ бол Ардчилсан намын шинэчлэлийн үйл явцад нэлээд том одоо саад дотгор учруулж байна л да энэ бүтцүүд. Яг гэвэл бие даасан үйл ажиллагаа явуулах боломжгүй болсон учраас дараагийнх нь асуудлууд төрөөд бид нар ер нь дүрм, журам, зарчим гэдэг юм уу те нэг арай урт хугацаанд бидний харилцааг зохицуулах юм а баг үнэлэхлээр ойрын зовлонтой, ойрын бэрхшээлтэй ингээд зууралдаад ийм л зүтгэлтэй болчиход байгаа юм л да. Жишээлбэл ийм алдаанууд гарчээ гэдгийг та бол жишээлбэл хэзээ ойлгосон бай. Дүрмээ бол 17 оны хэдэн сард батллаа? Дүрм бол 17 оны үгүй 17 оны 7 дугаар хурал 17 оны 8 сард шиг санаж байна. Тэрнээс өмнө бол нөгөө намын даргын сонгуул явцсан. За та тэгээд энэ ийм алдаанууд дүрмэнд орчлоо гэдгийг та шилбэл хэзээ ойлгосон? За би бол намын даргын сонгуульд яваад дуусахад бол ер нь бид нэр намын даргаыг шууд анхаарчнасаа сонгох нь маш том эрсдэлтэй байсан байна гэдгийг ойлгосон. Яг гэвэл Ардчилсан намын дотоод сонгуульд анх удаага мөнгө орж ирсэн. Энэ бол одоо улсын хурлын сонгуульд бас л сонгогчдод мөнгөөр саналаа өгдөг шүү дээ. Гэтэл нийгмийн хөгжлийн зүй тогтолцоос харах юм бол ялангуяа Ардчилсан тогтолцоонд бол улс төрийн намын дотоод засаглал төрүүлж нийгмээ чирж явдаг. Улс төрийн намын дотоод засаглал мөнгөгүй, эрүүл саруул хүмүүсээ зөв шалгаруулдаг болж иж дараа нийгмийн өөрчлөлтөд чирж явдаг. Гэтэл бол буцаад нөгөө нийгмийн өөрчлөлтийн улс төрийн нам руугаа орж ирсэн нь бол миний хувьд бол за эндээс эхлээл би жоохон буцаад шүүмжлэлтэй болж эхэлсэн л дээ. Тэр үед та одоо өөрийнхөө бодлыг нөхдүүдтэй ч юм тэр үед ч нөө дүрм бол арай батлагж амжиг байсан ба шүү дээ. Тэгэхээр энийг та өөрийнхөө бодлыг одоо нөхдүүдтэй ÜБХ-д танилцуулж ярьж урж ирсэн юм байна уу? Байлгүй байх. Би бол энэ талаар байнга байр суурь илэрхийлсэн. Хоёр асуудал. Одоо манай намын дүрмэн дээр байгаа бас нэг асуудал байгаа. Би одоо цаана оруулсан хүмүүсийн нэрийг дурдмааргүй байна л да. Ардчилсан намын гишүүн одоо намын удирдлагуудын байр суурьтай нийцэхгүй юм ярих юм бол ерөөдөө тэгээд намын удирдах байгууллагаас ч юм уу эсвэл намын гишүүнээс хасдаг ийм дүрмийн залтыг ус оруулаад ирчихсэн. Би одоо яг тэр залтаар нөөрэ хэсэгтэж сууж байгаа л да. Тийм. Тэгэхээр энэ бол одоо бид нар 1992 оны үндсэн хуулийн амин сүнс болсон нэг одоо бид нар өнөөдөр мартчихад их ярихгүй юм л да. Тухайн Ардчилсан хөдөлгөөнүүдийн хамгийн их гаргаж ир тавьж ирсэн том асуудал Ардчилсан тогтолцоон заавал байж ах хэвээр асуудал бол олон ургалж байдал. Олон ургалж байдал гэдэг бол ялгаатай үзэл бодлыг хэдийгээр таалагдахгүйсэн чи ялангуяа эрх мэдэлд байгаа хүн таалагдахгүй үзэл бодолтой зэрэгцэн орших тэр хүлцэх гэдэг юмыг байж энэ ч оршдог шүү дээ тий. Тэгэхээр Ардчилсан нам бол уг нь бол манай Ардчилсан нам чинь
Монголын улс төрийн том ноён нуруу одоо ч хэвээр байгаа шүү. Хэвээр байгаа. Харамсалтай нь яг бид нарт жоохон дотоод асуудал байгаа. Гэхдээ энэ бол шийдэгдэн цаг хугацаа л хэрэгтэй бидэнд. Шийдэх цаг хугацаа хэрэгтэй гэдэг нь тийм хүсэл эрмэлзэлтэй хүмүүс байгаа учраас хэлж байгаа шүү. Өөрчлөгдөн. Энэ нам бол Монголын ардчилсан хувьсгалыг одоо тэргүүл манлайлж явж ирсэн улс төрийн хүчнүүдийн шууд залгамжлагч. Тийм ч учраас бол дотоод ил тод нээлттэй одоо маргаан мэтгэлзээр үндэслэсэн хамтын шийдвэр гаргахыг эрмэлзэж ирсэн байгууллаа. Тийм учраас манай энэ нам ардчилсан намд бол энэ олон ургач байдлыг хамгаалах гэдэг нь Монголын нийгмийн түүчэл байх ёстой үг нь бол. Тэгээд за урд нь бол танай ардчилсан намын одоо таны хэлдгээр тэр олон ургалч үзэл гэдгээр бол танай одоо аливаа хурал мурал бол баг бөө маргаан баг зодон зөхөнд орол тардаг тийм жишгтэй байсан шүү дээ тийм ээ 16 оноос өмнө. Тэгээд энэ юу нь болохгүй байна ч гэж үзсэн юм уу? Даргыг одоо бүх гишүүдээсээ сонгоод ингээд одоо жишээлбэл нэг юм лидертэй явъя гэсэн тийм ирмэлзэл байсан үгүй юу? Одоо тэр дотоод юмаа хэдүүлээ болий. Тийм. Байлгүй яг хөө мэдээж тийм өсөл сонирхол бүгдэнд нь байсан. Тэгээ бид нар нэг шуудад хийсэн үхрийн өвөр шиг байна ингэж болохгүй гэж юм яригдгээс. Гэтэ бид нар нэг жоохон ялгааг нь жоохон тодруулах хэрэгтэй маа. Нэгдүгээрт нь хоорондоо эв нэгдэлгүй байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэдгийг бид нар зөв ойлгох хэрэгтэй. Энэ бол баахан фракц хуваагдсан байна тий. Энэ бол тэр бол нэгдүгээрт нь тэр фракцад хуваагдчихсан. Үзэл баримтлалын ихтгэл үнэмшлийн нэгдэл биш байсны шинж байсан ш үнэндээ фракц гэдэг бол одоо өнөөдөр ардчилсан намтар тийм том фракцууд гэдэг юм бол алга байна. За гэхдээ бол цаана болж өнгөрч тэр ийм нэгдэлгүй байна гэдгийн цааталт бол ийм тийм дуураараа би нэг хахааны хоогоор дууддаг хараал ерөөл хилдэг бол энэ бол яагаад ч байж болохгүй орчин үеийн ялангуяа тий энэ засаг ардчилсан тогтолцоо ингэж хөгжиж байхад байж болохгүй. Зүгээр бид нар юун дээр нэгдэх хэрэгтэй хамгийн эхлээд нэгдүгээрт нь үзэл баримтлал дээр нэгдчих хэрэгтэй. Хоёрдугаарт нь бид нар зарчмууд байх хэрэгтэй тий. Жишээлбэл хурлууд нь тогтмол болж явах хэрэгтэй. Хилцэх асуудлууд нь урдчлаад хүмүүст мэдэгдэж явах хэрэгтэй. Тэрүүгээрээ саналуудаа тусгаад хурал дээр яаж хилцэхдгийг нь тодорхой байх хэрэгтэй тий. Ийм юмд байх юм бол хүмүүс бас тэгж уурж бухимдахгүй шүү дээ. Энд чинь хамтын шийдвэр гаргадаг институт. Одоо дэлхий дээр хамгийн доктортой байгаа улс төрийн намууд бол нэг үндсэн шинж байна л да. Байнга хуралдаж яадаг. Хурал нь бол өмнөөс товлогддог, хүмүүс нь хуралд орцох, хүмүүс нь цонгогддог, тогтолцооны эрүүл, тэгээд хилцэх асуудлууд нь тодорхой, урьдчилаад саналуудаа авчихсан тий. Ер нь улс төрийн намын үйл ажиллагаа гэдэг тэр чигээр хурал шүү дээ тий. Янз бүрийн шатны хурлууд байгаа. Энийг хийгээ сурчих юм бол энэ одоо төрөөнийх шиг тэр Украины шуудад хийсэн эвэр шигч болохгүй. Нөгөө талаасаа тэрийг зөвдөх гээд одоо үнэмлэхүү эрх мэдэлтэй нэг хүнийг намын дарга болгох нь бас буруу шүү дээ. Тэгэхээр энэ хоёрыг бид нар балансыг нь бол хамгийн гол юм нь бид нарт бол улс төрийн ялангуяа улс төрийн үйл ажиллагааны шийдвэр гаргадаг соёлд суралцах шаардлага бол байгаа. За тэгээ 17 онд нөгөө УБХ-гийн шинээр зохион байгуулсан улс даяар одоо сонгуул явагдсан тийм ээ. Энүүгээр хуучин УБХ хэдэн хувиар солигдсон бай та санаж байна уу тэр? За одоогийн байгаа үндэсний бодлогоор нэг гишүүдийг 2016 оны үндэсний зөвлөлт хорооны гишүүдтэй харьцуулах юм бол бараг 83-4% нь байгаагүй хүмүүс байгаа, шинэ хүмүүс байгаа. Тийм, миний ойлгосноор их олон залуучууд орж ирсэн юм лээ тий. Тэгээд за жил болгон УБХ чинь артаас явуулдаг 30% дээр нь явуулдаг гэдэг юм лээ. Тэгээд тэрний шалгуур нь юу гэсэн чинь хүн болгоныг гишүүн болгоныг оноогоор үнэлээд баг оноо аваасныг асаад тэр үлдсэн гарсан суудал дээр нь дахиж сонгуул явуулдаг гэж. Энэ процесс одоо таны бодлоор хэр үнэн зөв шударгаар явсан бай? Энэ дахиад нөгөө дөрмийн асуудал руу гарна. Дахиад нэг энэ дээр асуудал дөрмийн асуудал байгаа. Нэгдүгээр би бол одоо жишээлбэл манай намын дүрмэнд 30 хүртэлх насны залуучуудыг зөвхөн залуучууд хоорондоо өрсөлдөг 380 үндэсний бодлогын хорооны гишүүний 76 нь зөвхөн залууч 30-аас доош хоорондоо өрсөлдөг дүрм хийчихсэн. Энэ бол буруу. Ягаад би мэдээж залуучуудыг дэмжих нь буруу гэж байгаа юм биш. Ягаад буруу вэ гэвэл улс төрийн үйл ажиллагаа гэдэг бол тийм насаар тогтоогддог тийм үйл ажиллагаа биш шүү дээ. Энэ чинь Монголын бүх ард түмний эрх ашигын төлөө шийдвэр гаргах гэж байгаа юм. Тэр чинь тэгвэл нэг залуучуудад нэг тодорхой квота өгсөн оролдлого юм биш. Тийм 5 гишүүн дутмын нэг нь зөвхөн залуучууд хоорондоо байх хэрэгтэй тийм. За 5 гишүүн дутмын нэг нь эмэгтэй байх хэрэгтэй гэдээ бас юу гэж. Уг нь бол иймэрхүү квотууд юун дээр тавьдаг гэвэл нийт нэр дэвшигчдээр харгалзаж үздэг үзүүлэлт байж магадгүй. Гэхдээ ихэнхдээ бусад улс орнуудын намыг харах юм бол гендерийг харгалзаж үздэг.
одоо эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд гэхдээ эмэгтэйчүүд гэж ялгуурлахгүйгээр аль нэг хүйсээс нэр дэвшиж байгаа хүмүүс нь 30%-аас доош байж болохгүй шүү гэх мэтлэнгээр квот орж ирдэг л дээ. Гэхдээ энэ бол бас ардчилсан зарчим төдийл одоо нийцж байгаа зүйл бас биш шүү дээ, тий. Ялангуяа залуучууд дээр бол энэ буруу. Улс төрийн зүгээр дэлхий дээр байж байгаа тогтворгүй байгаа засаглалуудын үндсэн шинж бол дан залуучуудаас бүрдэх явдал шүү дээ, ер нь. Яагаад гэвэл улс төрийн үйл ажиллагаа гэдэг чинь залуучууд биш гэдэг нь чухал биш. Залуучууд шийдвэр гаргавал сайн мэдээж залуучуудыг арай илүү ойлгодог байж магадгүй. Гэхдээ л эн чинь бол улс орны төлөө шийдвэр гаргана гэдэг чинь асуул бол тийм үнцүү хүчин зүйл нь биш юм байна. Тэгэхээр энэ бол нэлээд том алдаа. Хоёрдугаарт нь улс төрийн үйл ажиллагаанд оролцож байгаа хүний ерөөсөө үндсэн үйл ажиллагаа болох үндсэн шинж нь тогтмол хугацаатай байх хэрэгтэй. Одоо бид нар 4 жил тутам парламентын гишүүдийг сонгодогтой адилхан тодорхой хугацаанд тэр хүн хугацаагаа дуустал тэр эрхээ хэрэгжүүлэх одоо immunity гэдэг чинь дархлаа бэжэж улс төрийн үйл ажиллагаа явагддаг. Энэ бол улс төрийн намын дотоод ч гэсэндээ засаглалч гэсэндээ ялгаагүй бүх улс орнууд тийм байгаа. Ардчилсан тогтолцоотой ардчил хөгжсөн орнуудад. Тэгэхээр ардчилсан намын үндэсний бодлогоороо гэдэг нь хорооны гишүүн гэдэг нь уг нь зарчмаараа бол 3 жилийн хугацаатай сонгогддог бол 3 жилийн хугацаанд дуусах хүртэл тэр дархлааг нь хадгалах хэрэгтэй шүү дээ. Тэгсэн харамсалтай нь бол одоо дөрмийн өөрчлөлтөөр тэр юу байхгүй артац юм. Яг артац явна 3 жил тутамд артац явж явах хэрэгтэй шүү дээ, тий. Гэхдээ 3 жилээс нь богино хугацаанд одоо тэгсэнгүй ингэсэнгүй гэдэг ингээд нэг юм дүгндэг тэрийн нэг үндсэн дүрмийн ороод дүгндэг. Одоо жишээлх юм бол өнгөрсөн 12 дугаар сард ямар асуудал тавьж байгааг гэхлээр би үндэсний бодлогоор нэг шин татвараа төлдөг. За тэгэхэд дээрэс нь нэмээд дүүргийн намаас хандив гэж тий. Тэгэхээр би намд татвараа төлж байгаа. Би хандив өгсөх нь бол нэг сайн дурын үйл ажиллагаа учраас би өнөөдөр өгөх боломжгүй байна гэж би өгөөгүй. За тэгэнгүүт намайг үндэсний бодлогоор нэг шүнээ үүргээ биелүүлээгүй нөгөө оноо тавьдаг системээр намайг буцаагаад үндэсний бодлогоор нэг шүнээс хасах саналыг бас ардчилсан намд хөргүүлж ирсэн л да оны өмнө. Тэгэхээр бол энэ бол дахиад манай намын дотоод асуудал засаглалын асуудал байгаа. Гэхдээ уучлаарай би нэг юм нэмээд хэлж. Хэдийгээр хоёул ардчилсан намын дотоод засаглалын асуудлыг ярьж байгаа олон болохгүй бүтэхгүй юмнууд байгаа ч гэсэндээ Монгол ардын намтай бол харьцуулахгүй шүү. Одоо би жишээл ардчилсан намын үйл ажиллагааг дотоод засаглалыг ингээ шүүмжилж байгаа ч гэсэндээ энийг би Монгол ардын намтай харьцуул шүүмжлээгүй шүү. Би ямар байх ёстой вэ гэдэгтэй харьцуулаад сэтгэл дундуур байгаа илэрхийлж байгаа болохоос биш Монгол ардын намын дотоод засаглал бол бүр ардчилсантай харьцуулахгүй мó засаглал байхгүй ч гэж хэлж баг болохоор. За тэгээд таныг одоо энэ үндэсний бодлогын хорооноос хасах тэр комиссийн шийдвэр яагаад гарсан юм? Та юун дээр буруутсан юм? Яг тодорхой бол юун дээр шийдвэр дээр бол тусгаагүй. Надад аль бие усаар үндсэн дүрмийн орооны шийдвэрг өгөөгүй. Ардчилсан намын дарга гарын үсийг зуржээж баталгааж нь үндсэн дүрмийн ороо бол дүгнэлтээ гаргачихсан мэтлээ. Тэгээд надад бол тодорхой мэдээлэл өгөөгүй байна. Миний ойлгосноор бол энэ ардчилсан намын сонгуульд нэр дэвшигчдээс санхүүгийн босоо тавьж байгааг нь эсэргүүцсэн. Ардчилсан намын үндэсний бодлогоор нэг шүүдээс гарын үсийг цуглуулад 400 яг одоо санал ихтэй 380 хүн байгаа үг нь. Тэндээс 3-1-ийн саналыг цуглуулах зорилго тавиад үг нь гарын үсийг цуглуулсан. Тэгээд нэг 100 орчим хүний гарын үсийг цуглуулсан үндэсний бодлогоор нэг гишүүний. Хэрвээ 3-1-ийн цуглуулсан байсан бол үндэсний бодлогоор дахиж хуралдах хэрэгтэй. Тэгээд тэрэнд нь хүрээгүй. Дээрээс нь дахиад за яг янз янзын хүчин зүйлүүд байгаа. Нэлээд том хүчин зүйл нь бол дараачийн шатны нэр дэвшигчийг сонгон шалгаруулах явцад тэр 100 саяга жинхнээс ашиглаж эхэлсэн нь бол болохгүй л дээ. Би тэн дээр бол ардчилсан намынхаа залуучуудтай ч гэсэндээ бас санал нэгдээгүй. Үнийг хэлэхэд яг тэгвэл энэ бол бас нэг талаас нь харах юм бол нөгөө хамтын шийдвэр хүлээн зөвшөөрөхгүй байгаа хэлбэр мөн. Гэхдээ нөгөө талаас нь итгэл үнэмшлээ харах юм бол хүлээн зөвшөөрөх аргагүй зүйл л дээ. Бид нар өнгөрсөн 30 жилийн Монголын улс төрийн амьдралыг харах юм бол Монголын улс төрийн сонгуулийн зард үргэлж өсөж ирсэн. Одоо өнөөдөр Монгол улсын дотоодын нэг хүн ногж дотоодын тэтгэн $4,000 орчим байна. За биднээс 10 дахин доор хаяж наазах нь 10 дахин өндөр нэг хүнд ногдох дотоодын нэвтрүүлэгтэй орнуудын сонгуулийн нэг нэр дэвшигчд ногдож байгаа зардал нь манайхаас 5 дахин бага. Тэгэхээр энийг бид нар бол харьцуулах аргагүй том тооны зөрүү байгаад байна тий. Тэгэхээр энэний цаана нь бол мэдээж ардчилсан намыг буруутгах утгагүй нэг талаас. Яг гэвэл улсын хурлаас сонгуулийн хуулийг батлахдаа маш өндөр зардал
батлагддаг хувилбаруудын үргэлж сонгож явж байна тий. Тэгээ энийг дагаад улс төрийн үйл ажиллагаач өөрөө маш өндөр зардалтай болоо тий. Тэгэхээр тэрнээс нь шалтгаалаад улс төрийн намаа дахиад мөнгө яаж зохих вэ гэдэг өөр юм руу шилжээд энэ нь одоо явсаар хагаад нөгөө улс төрийн намын үндсэн функцээс үүргээ биелүүлж чадахгүй болчихж байгаа байхгүй. Яг тэгвэл уг нь бол улс төрийн нам чинь хамгийн шилдэг хүмүүсийг сонгон шалгаруулад өрсөлдөөний зарчим дээр үнэлж шалгаруулад төрийн сонгуульд өрсөлдөхөд нь тусалдаг институт шүү дээ тий. Гэтэл тэр шалгуурт нь мөнгө ороод ирчихлээр бол энийг хүлэмжшүүрэх аргагүй л дээ. Тий, таны яринаас би нэг та энэ мөнгөний асуудал нам руу орж ирсэн гэдэг та түрүүн тэр 5 нэр дэвшигч намын дарагт өрсөлдсөн тэн дээр мөнгө ирсэн гэж одоо 16 оны сонгуулиас бас дахиад мөнгө ирээд унлаа гэж байна. Тэгээд тэр энэ бүх сонгуулийг чинь зохион байгуулахад зардал юу гардын байгаа үстэй тийм ээ. Аливаа сонгуулийг тий. Тэгэхээр та тэр мөнгийг хаанаас олох юм болж байна одоо. Та зөвшөөрвөл таны бодлоор тэр сонгуулийг зохион байгуулах мөнгийг хаанаас олох ёстой юм? За эхлээд нэгдүгээрт нь сонгууль зохион байгуулах мөнгийг олох ёстой гэдэг нь хамгийн ихний зорилго биш шүү. Хамгийн ихний зорилго бол юу байх ёстой вэ? Яаж зарлыг бууруулах вэ гэж бодох ёстой байсан. Гэхдээ энэ хуулийн хүрээнд хуультай өөрчлөлт оруулах замаар сая жишээлх юм бол миний бас дахиад нам дотроо шүүмжлэлтэй хандж байгаа юм бол эрх баригчид бол хамгийн өндөр зардалтай сонгуулийн хуулийн хувилбарыг сонгож авч байна тий. Нэгдүгээрт бол эрх баригчид мөнгөтэй байгаа. Төрийн одоо манай авилгалын одоо индексийг харахад ч гэсэндээ манай одоо энэ төсвийн одоо цоорхог харсан ч гэсэндээ тий эрх баригчид бол мөнгөтэй байгаа. Тэр бол тодорхой. Тэгэхээр тэр мөнгөндөө дулдуудаж бас ялах хувилбараа сонгож авч байна нэг талаасаа тий. Энийг бол ардчилсан нам эсэргүүцэх хэрэгтэй байсан. Эсэргүүцээд зогсоод нийгмийн анхаарлын төвд энэ асуудлыг авчираад одоо эрх баригчдын хийж байгаа үйлдэлүүдийг шүүмжлээ тий. Олон нийтийн дэмжлэгтэйгээр улсын хурлын сонгуулийн тухай хуулийг одоо энэ хэвээр нь батлуулахгүй байх боломж байсан уу гэвэл байсан. Харамсалтай нь энэ боломжоод ардчилсан намын улсын хурлдах зүйл ашиглаагүй, бүрэн дүүр ашиглаагүй. За тэгээд ийм хэдийгээр цөөхч гэсэндээ энэ бол боломж байсан шүү. Энийг бол ашиглаж чадаагүй. За сонгуулийн бол батлагдчихлаа. Сонгуулийн бол батлагдсны дараа зардлын дээд хязгаар баталж байгаа тийм. Улсын хурлын сонгуулийн тойрог тусвар дээр нэр дэвших тусвар дээр зардлын дээд хязгаар, улс төрийн намууд дээр зардлын дээд хязгаар баталж байгаа. Энд бас оролцох нөлөөлөх боломж байсан. Энэ зардлын дээд хязгаарыг бууруулах боломж байсан. Гэхдээ энд дахиад хоёр тал байгаа. Хуулиар бууруулсан ч гэсэндээ нөгөө талдаа амьдрал дээр их хэмжээний мөнгө зарцуулдагаараа зарцуулна. Гэхдээ л ямар ч байсан гэсэн хууль өрөнд энэ рүү анхаарлыг төвлөрүүлэх хэрэгтэй байсан. Нийгмийн анхаарлыг төвлөрүүлэх хэрэгтэй байсан. За 3 дугаарт нь бол дахиад зардлыг бууруулах боломж нам дотроо байсан. Жишээлбэл за би хэрвээ ардчилсан намын дарга байсан бол шүү дээ. Монголын ард түмэнд хандаад уучлаарай бидэнд бол сонгуул зарцуулах мөнгө байхгүй. Гэхдээ бид нэр дэвшигчтэй ингэж сонгуул шалгаруулж байгаа. Яагаад бид нар ингэж сонгуул шалгаруулж байгаа гэхээр та бүхэнд яагаад бид нар зардал их хэмжээний зардал мөнгө босохгүй вэ гэхлээр энэ хүмүүсээс буцаагаад энэ хүмүүсийг өрөнд оруулахгүйгээр ингээд бид нар чадлынхаа арья дотроос хамгийн шилдэг гэсэн хүмүүсээ сонгочлоо. Та нар дэмжээч гэсэн бол Монголын ард түмэнд тэнийг биш харин ч илүү дэмжих байсан. За тэр боломжийг бас ашиглаагүй. За сүүлдээ явсаар хагаад энэ юун дээр тулаад би одоо илүү одоо хүчтэй гэх юм уу байр суурь илэрхийлж эхэлсэн би олон нийтэд санаж эхэлсэн бэ гэвэл зардлын дээд хязгаарын 50% тэнцэх хэмжээний мөнгийг нэр дэвшигчдээс аавна гэсэн шийдвэрээс болсон. Тэр нь юу гэсэн үг? Одоо улсын хурлын сонгуулийн за 100 саяыг автсан тийм ээ? Гориглогчоос. За дахиад дээрэс нь бас авъя гэсэн юм уу? Тийм. Дээрэс нь бол нэр дэвшигчдтэй гэрээ явуулаад улсын хурлын сонгуулийн тухай хуулиар тогтоосон зардлын дээд хязгаар байгаа шүү дээ. Тэрний 50% тэнцэх хэмжээний мөнгийг аймаг дүүргийн намууд руу байршуулах тийм шийдвэр гарсан байхгүй юу? Тэгээ дараа нь шийдвэр 100 саяыг бол одоо гордож байгаа хүн болгоноос авсан. Тэр нэг тал мөнгө гэдгийг та тэгвэл нэр дэвшигч тодорсны дараа тэр улсууд дахид төлөх болсон юм уу? Гэхдээ тодорхой байх. Тодорхой байгаа шүү дээ. Тэгээ одоо ч тодорхой байгаа шүү дээ. Тэрийг бас төлөх болсон байхгүй юу? Тэгээ бас горилогчдоос бас тэрийг авъя гэсэн юм уу? Тий. Гэхдээ яг одоо энэ шийдвэр нь бол эргэж харж яана л да нам дээр. Энэ бол энэ чигээр явах юм бол энэ чинь улсын хурлын сонгуул нэр дэвшигчдэд зардлын доод хязгаарыг улс төрийн нам тогтоосон үйлдэл болж өөрч байгаа байхгүй юу? Хотод юу л нэг дүүрэгч бараг 700 хэдэн сая байсан шүү дээ. Зарим аймагуд дээр бол 400 хэдэн саяас эхэлж байгаа. Тийм. Тэгээд танаа намын нэг гишүүн бас мөнх эрдэнэ билүү нэг хүн тэр хүн чинь бас энэ асуудал ярьсан. 3-400 бид 100-аа төлчөөд дахиад 3-400 төлгөлээ гээд
Тэгээд одоо хэд хоногийн өмнө би Эрдэнэ дарахтаа яг энэ асуудлаар битээр бас ярилцсан. Тэгээ яг энэ асуудлыг асуусан чинь үгүй тэр бол зүгээр нэг намын дүүргүүд тэр анхны шатны байгууллагууд дээр л одоогийн ажил хийхэд нь хэрэгтэй юм. Энэ бол байж болохгүй. Энэ бид нар маш хүнд сонголтуудын өмнө байгаа л да. Үнэхээр одоо Эрдэнэ дарга би хэдийгээр нэг талаас нь шүүмжлээд байгаа ч гэсэн бас энэ үнэхээр хүнд сонголт. Яагаад гэвэл энэ удаагийн сонгуулийн хууль бол нэг намын нэр дэвшигчид хоорондоо өрсөлдөж байгаа хэл. Энэ бол 2008 онд улсын хурлын сонгуул явсан байл. За энэ сонгуулийн үднээр бид нар 7 дугаар сарын 1-ний гашуун сургамжтай үлдсэн. 2012 онд энэ сургамжаа засахын эндээсээ сургамж аваад алдаага засахын тулд пропорционал системийг оруулж ирсэн. За пропорционал систем орж ирснээр одоо нийт улсын хурлын гишүүдийн 3/1 нь пропорционал системээр сонгогдсон. Үлдсэн хоёр нь бас энэ томсгосон тойрогтой нэг намын хүмүүс хоорондоо өрсөлдөх системээр явсан тий. За ингэнгүүт нам дамнсан юм хуйлдаанууд үүсдэг хөхгүй юм чи угаасаа системийн гажиг нь. За тэгээд 16 онд болохгүй юм байна гэд жижиг мажоритарлага явсан тий. Тэгээ энэ одоо хэд хэд удаагийн сонгуулийн дүнг харах юм бол улс төрийн намууд дотроо үнэхээр одоо эв түнжингүү, эв нэгдэлгүй болж ирсэн. Энэ бол улс төрийн намын төлөвшөлд маш их хортой сонгуулийн систем байгаа байхгүй. Тэгээ энэ системийг сая дахиад сонгоод авчихсан. Энэ системийн үр дүнгээр яг таны асуудал гарч ирж байгаа. Яагаад гэвэл одоо жишээлбэл би Үүрэнгийн аймгийг бодъё л да. Тэгээ Үүрэнгийн аймагт Ардчилсан намаас нэр дэвшиж байгаа 3 хүн сонгуулийн эхний өдрөөс 3 өөр машинд суугаад 3 өөр сум руу явчих магадгүй. Яг тэгвэл хоорондоо өрсөлдөгч учраас тийм учраас энийг ядаж одоо нэг оролдлого хийж штэ санхүүгээр нь хооронд нь холбочихъя тий. Тэнгүүт нэр дэвшигчэд сонгуулийнхаа зардлыг өөрчлөөд тэр Үүрэнгийн аймгийн намынхаа сонгуулийн дансанд хийчихээ. Тэгээ хамтын шийдвэрээр тэрийгэ зарцуулаад гэдэг уулын санаа нь бол тийм байхгүй. Нэг талаасаа зөв буруутгаад байхад бас хэцүү. А гэхдээ нөгөөх нь дахиад мөнгөнд үнэтэй холбоотой тэгээд тэдийг заавал хийх ёстой гэдэг тэгэхээр улс төрийн нам улсын хурлын сонгуульд нэр дэвшигчдийн зардлын доод хязгаарыг баталсантай яг ижлэхүй үйлдэл болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо өнөөдөр сайн харах хэрэгтэй. Мэдээж энэ бол үнэхээр улс төрийн намын шинжилэл Монголын өнөөдөр улс төрийн амьдралд бол хамгийн хэцүү ажлуудын нэг. Яг гэхээр хуулиар зохицуулаагүй харилцааг дүрмээр зохицуулах чаа нэгдүгээр. Тэгэхээр дүрмээр зохицуулж байгаа хуулиар зохицуулаагүй харилцаа гэдэг бол одоо санкц гэдэг шүү дээ тий. Шийтгэл ногдуулах боломж их хомс байдаг. Одоо жишээл Ардчилсан намын дотоод сонгуульд мөнгө тараалжлаа гэхэд эрүүгийн хариуцлага хүлээх нь үнэхээр хэцүү. Хуулийн зохицуулалт байхгүй учраас тий. Магадгүй шүүгч гэсэндээ энэ асуудлыг авч хэлцэхгүй байх магадлал их өндөртэй. Тэгэхээр энэ бол маш хэцүү ажил. Нэг талаас орчныхоо хувьд. Нөгөө талаас улс төрийн намын шинжилгээ гэдэг бол тэр дээр шинжилэгдэх хэрэгтэй гэхлээр улс төрийн том систем дээр улс төрийн намын тухай хуулиа өөрчлөх хэрэгтэй, сонгуулийн хуулиа харах хэрэгтэй тий. Одоо манай сонгуулийн хууль бол Монголын ардчлалд хамгийн хохиролтой хуулийн сунгаад авсан тэрүүгээр сонгуулиа яаж байгаа. Дахиад энэ улс төрийн намуудыг дахиад дотор нь задлана. Гэхдээ тэгээд энэ хуулийн чинь эрх баригчид сая баталсан тийм ээ одоо оны өмнө баталсан баг. Тэгээд тэр хор уршиг тэр нам доторх одоо задралж гэдэг юм уу хуваагдал энэ чинь энэ юмд бас адилхан үйлчлэн шүү дээ Ардчилсан нам тий. Тэгээд ахт энэ нөхдүүд ягаад энэ системийг сонгосон юм бол таны бодлоор? Миний бодлоор бол энэ хуулийг батлах болсон шалтгаан нь ардын намын хуваагдал байсан. Нэгэнт дотроо хуваагдчихсан байсан учраас энэ сонгуулийн систем бол хуваагдлыг гүнзгийрүүлдэг. Тэгээд энэ одоо Монгол ардын намын өмнөх үйл явцыг харъя л да 32-33 бүлэгээд 2 хуваагдсан 65 жаа. Тийм байсан учраас баг хариугаа авах гэж нэгнээсээ хариугаа авах гэж юм системийг сонгосон болов уу гэж бодож байна. Тэгээ энэ өмнөх одоо сонгуулийн чигийг харахад ч гэсэндээ тийм шүү. 2008 онд бас л улс төрийн намын фракцууд ямар хүчрхэг байлаа тий. 12 онд ямар хүчрхэг байлаа. Эндээс шалтгаалаад ийм хуулиудыг илүү санаалж хэрэгжилж байгаа юм шиг санагддаг. Энэ удаад бол миний хардж байгаагаар Монгол ардын намын бүлэг 2 хуваагдсан байсан. Энэ сонгуулийн системээр дамжуулаад нэгнээсээ хариугаа авах болцоо нээж байгаа тэгэхээр. Тийм та тэгээд өөрөө ч түрүү хэллээ л дээ. Одоо Эрдэнэ дарга маш хэцүү сонголтын өмнө байгаа. Энэ нөгөө талд нь амар их төсвийн мөнгөтэй сөрөг хүчин жоохтой одоо эрх баригчид байна. Тэгэхээр одоо наадталд нь Ардчилсан нам огт мөнгөгүй сууж иж болохгүй байна шүү дээ тийм үү? Тэгэхээр одоо ингээд гарилагчдаас мөнгө авах. Тэгээд таны шийдэл одоо яг юу ийсэн юм болоо? Та түрүүнийг ард түмэндээ хандах байж гэж тэр үү таны шийдэл? Тий, хамгийн ихнийх нь болохоор бид нар одоо өнөөдөр Монголын улс төрийн намын рейтинг бол өөртөө өмнө байгаагүйгээр доогуур байна тий.
Энэ бол юутай холбоотой гэвэл энэ мөнгөтэй холбоотой шүү дээ. Явж. Харин ч одоо бид нар одоо 2 намын рейтинг нийлээд 31-2% харагдаж байна. Би сая сүүлийн судалгаа үзэж байгаа. Тэгэхээр энэ одоо сонгуульд хүртэл хэрэг хүсхийг мэдэхгүй байна. Бага хэмжээгээр өсөлтөлдөө. Гэхдээ 40% хүрэх ямар ч найдвар байхгүй энэ 2 намын рейтинг нийлээд. За тэгэхээр цааталт нь хамгийн багадаа бодоход 65% нь сонгогчдын тий 65% нь энэ 2 намыг дэмжихгүй гэдэг нэг шалтгаан байгаа шүү дээ. Энэ бол авилгал, энэ бол улс төрийн намын системд байж байгаа мөнгө. Тэгээ энэ бол албан тушаалын хэрэгүүд энэ л байгаа байхгүй. Тэгэхээр Ардчилсан нам хэрвээ бидэнд бол мөнгө байхгүй. Гэхдээ бид нэр авилгалаас ангид тий энэ улсыг улс орны хөгжил төвшөлд хувь нэмрээ оруулах чадах хүмүүсээ чадлынхаа хараар шигшээд гаргаад ирлээ. За ингээд дэмжээрээгээ гарсан бол илүү одоо санал авах байсан баг улс төрийн утгаараа. Нөгөө талаараа бол энэ популизмтай тэмцэх үнэхээр ганц арга зам бол хөтөлбөр суурилс улс төр. Популизмтай суурь. Бид нар одоо популизмын газар авлаа гэдэг байгаагийн Монголд бол үнэхээр амар болж байна популизм. Гэхдээ энийг хэдийгээр ингэж хүмжлээд байгаа боловч нөгөө талд нь бид нарт бодлого нь байхгүй байгаа учраас хэлж өгöd байгаа шүү дээ. Улс төрийн намууд маш тодорхой хөтөлбөртэй бодлоготой тэрийгэ танилцуулж чаддаг, тэрийг ойлгуулж чаддаг бол популизмын орон зай хумигдах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ тал руугаа ажилласан бол Монголын нийгэм өнөөдөр бол Монголын сонгогчдын боловсрол тийм ч их доогор биш шүү. Би жишээлбэл Америк нэгдсэн улсын сонгогчдын дундаж түвшинтэй харьцуулахад бол Монголын сонгогчдын боловсрол хамаагүй өндөр байгаа. Тийм үү? За та түрүү нөгөө ярьсан ер нь та одоо намын гишүүн юм бол одоо энэ олонхийнхаа шийдвэрийг дагаад ингээд явах ёстой дөрмийнхээ заалтаар тийм үү? Тэгээд ах та яагаад одоо ингээд дотроо нэг бүүнт маяг ингээд үсгээд яваад байгаа юм. Сонирхолтой асуулт байна. Хэцүү асуулт байна хариулахад. Тийм нэг талаас бол би Ардчилсан намын гишүүн олонхийнхоо шийдвэрийг даах хэрэгтэй тийм. Гэхдээ олонхын гаргасан ямар шийдвэр вэ гэдгийг бид бодож үзэх хэрэгтэй. Энэ бол эрүүл саруулах хэрэгтэй. Хоёрдугаарт бол улс төрийн лидер болно шүү дээ. Одоо байгаа статус квог өөрчлөхгүй бол юу ч өөрчлөхгүй. Статус кво гэдэг нь одоо нийгэмд тогтсон хэвшчихсэн хэдийгээр олонхон энэ зөв гэж хүлээмжшөрч байгаа ч гэсэндээ байх ёстойгоосоо гаждсан бол тэрийг хэлэх ёстой, сануулгах ёстой, өөрчлөхөд л ажиллах ёстой. Тэгжээж энийг бол би улс төрийн манлайл гэж ойлгодог. Энэ дээр бол мэдээж хувь хүний хувьд бол энэ амаргүй шийдвэр л дээ. Хамгийн ихэнд нь ад үзэгдэх хэр зориг байна уугүй гэдэг асуултанд өөрөглөө хариулах хэрэгтэй болдог шүү дээ. Тэгэхээр би бол ямар ч ясаа гэсэн энэ цаг хугацаанд ад үзэгдэх хэр зоригтой байгаа гэж өөрийгөө бодож байгаа. Тийм учраас хэдийгээр Ардчилсан намын үндэсний бодлогын орооны шийдвэр хамтын шийдвэр боловч байх ёстой гэж миний итгэж үнэмшдэг нийцэхгүй байгаа учраас эвлэрэхгүй байгаа. Гэхдээ нөгөө талаас нь бол энэ бол өрсөлдөгч улс төрийн намд бол өгөөж болох ёсгүй. Одоо би сонгуульд өгч байгаа учраас Ардчилсан намын дотоод асуудлаар дахиж олон нийтэд мэдээлэл хийхгүй. Гэхдээ энэ нь бол одоо байгааг нь хүлээмжшөрч байгаа гэсэн утгаагт илэрхийлэхгүй. За улс төрчний хувьд одоо 20 оны сонгуулийн дүн яаж гарахаар харагдж байна танд? Одоо жишээлбэл бие даагчд маш ихээр дэвшиж байгаа шиг 208 хүн гэсэн баха. Тэ энэ ер нь ямар үр дүн яаж гарахаар байна таны? Бразилийн парламентын дотоод инхмийн сонгуул одоо энэ манай явуулж байгаа төсөт олон мандаттай сонгуул явагддаг. Одоогоор парламентод суудалтай 35 нам байна Бразилд. Дээрэс нь эдгээр намуудын бараг 20 хоорондоо эвсчээд засгийн газрыг байгуулж байна. Энэ бол засаглалын хямрал ер нь хэрвээ парламентод суудалтай намууд хит олон болох нь тий эсвэл бие даагчид гарч ирэх нь бол засаглалын хямрал руу хөтөлтөлдөө докторгүй байдал руу хөтөлдөг. Одоо өнөөдөр Бразилд бол улс төрч гэхээсээ илүү ямар нэгэн аргаар олон танигдсан хүмүүс парламентод суух боломжтой болж байна. Тэгэхээр бид нар бас ийшээгээ яваад байна гэсэн би жоохон эмзэглэл байгаа Монголын улс төрд. Гэхдээ яг одоо амьдрал дээр харах юм бол бие даагчид бол тийм олон гарч ирэх боломжгүй л дээ. Одоо яг одоо манай дээр байж байгаа жишээн дээр жишээлх юм бол Улаанбаатар хотод нийт бие даагчдын бараг 60 орчим нь өрсөлдөх бах тий. Тэгэхээр хэдийгээр бие даагчдын бие даагчдад санал өгөх хүмүүс их олон байгаа боловч тэр саналуд бол хуваагдана. Тэгэхээр дахиад нөгөө талаас нь харах юм бол бие даагчид ямар нэг юмар ялгардахыг хичээж эхэлж байгаа. Одоо нэг одоо улс төртэй ямар ч холбоогүй ямар нэг юмар шүү тий. Зарим нь одоо спортын
авиас чадвараараа, зарим нь одоо юуны урлагийн авиас чадвараараа, зарим нь бол илүү чанга дуугараа ч юм уу те. Нэг шал өөр юмар ялгарх гэж хичээдэг. Энэ бол улс орны засаглалд бол их хортой нөлөө үзүүлдэгтэй буцаад урт хугацаанд харуул. Тэгээд энэ дахиад юутай холбоотой гэхээр бидний нөгөө улс төрийн системүүдийн төлөвшөлтөй холбоотой. Ер нь би нэг юм нэмж хэлэхэд ардчилсан тогтолцоо гэдэг бол амар зардалтай тогтолцоо шүү дээ. Бусад тогтолцоонуудаас хамаагүй өндөр зардалтай. Тэр тогтолцоо нь бол хувь хүнээс гардаг. Иргэдээсээ гарч идэг зардалтай тогтолцоо. Тэгээд тэр гарч байгаа зардлынхаа үр дүнд эрхчлөг олж авдаг ийм тогтолцоо шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцооны хамгийн чухал институт нь бол улс төрийн нам. Улс төрийн намууд төлөвшөхгүй, улс төрийн намууд одоо санхүүжилтийн зөв механизмаа олж чадахгүй, улс төрийн намуудын дотоод үйл ажиллагаа эрүүл сарууд болохгүй дарсан тогтолцоо орших ямар ч боломжгүй. Тэгээ энэ байхгүй болохоор нэг оронд нь ингээд өөр орлуулагчуд гарч ирээд шүү дээ, тий. Дээр нь манайд энэ ардчилсан тогтолцоонд байх ёстой хоёр том одоо институт нь үнэхээр сул. Нэг нь бол иргэний нийгмийн байгууллагууд. Иргэний нийгмийн байгууллагууд гэхлээр бид нар нийгмийн олон нийтийн нийгмийн сайн сайхны төлөө үйл ажиллагаа болдог байгууллагуудыг ихэнхдээ ойлгоод байдаг. Гэхдээ энэ бол засаглалтай нэг холбоотой биш. Хамгийн чухал байгууллага нь бол тодорхой сонирхлын бүлгийг төлөөлдөг эрх ашигын өөрийн эрх ашигтай байгууллагууд маш чухал. Одоо жишээлбэл ажил олгогч эзэдийн холбоо байж болж байна те. Эсвэл мэрэгжлийн холбоо, хуульчдын холбоо байна, сэтгүүлчдийн холбоо байна те. Энэ холбоонууд ч өөрийнхөө эрх ашигыг хэдий ч нэг хүчрхийг хамгаалдаг болно. Төрийн тэр шийдвэр гаргах орон зайг нь хумээд өгчдөг угаасаа. Тэгэхээр ардчилсан тогтолцоог бэхжүүлж яадаг суурь хүчин зүйл. Нөгөө нэг институтнууд бол хэвлэл мэдээлэл. Одоо манайд бол бусад ардчилсан улс орнуудын адил төр хэвлэл мэдээллийн хэрэглэл эзэмшдэггүй те чөлөө хэвлэлтэй гэж байгаа. Гэхдээ энэ бол зүгээр л ердийн харагдах байдал нь. Жинхэнэ мөн чанартай Монгол улсын хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа байгууллагууд ардталтаа улс төрчид эзэмшиж байна. Нийтлэлийн бодлогын эзэмшигчээсээ шууд хараад байна. Энэ дахиад суурь шалтгаантай. Нэг хүн ногж дотоодын нийт бүтээгдэхүүн $4,000 орчимд байж байгаа 3 сая хүн амтай ийм жижигхэн улсад хэвлэл мэдээллийн хэрэгсэл зар сурчлагаанаас ч юм уу орлого олоод өөрийгөө тийжээгээ тийм редакцийг ажилуулах бараг боломжгүй байхгүй юу. Тэгэхээр бид нар энэ хоёр байгаа институтыг аль алингийн бэхжүүлэх чиглэлээр ялангуяа санхүүжилтийн механизм нь бол цоо шинээр бодож олох хэрэгтэй байгаа. Гэхдээ цөөхөн улс орнуудад ийм оролдлого амжилтанд хүрсэн жишээ бий. Сайн туршлагууд гэж хэлэхэд бол хэцүү. Гэхдээ бид нар бол бодхоос өөр арга байхгүй. Ойрын 10-15 жилийн хугацаанд бид нар энэ ардчилсан тогтолцоогоо бэхжүүлэе гэж байгаа бол энэ хоёр институт руу хүмүүсээс ядаж мөнгө нь очдог тийм механизмуудыг бодож олох хэрэгтэй. Тий, та сая нэг хоёр юу хэллээ. Тэр хэвлэл мэдээлэл олон нийтийн байгууллага гэж. Миний өнөөдрийн харж байгаагаар болохоор энэ хоёр нэг онцгийн одоо үүрэггүй энэ сошиал гэдэг ертөнц чинь энэ төр засагч чинь хамгийн их дарамт үзүүлээд бараг тэрүүгээр ажиллаа хийгээд байгаа юм биш. Би тэгж хараад байна шүү дээ. Нийгмийн хөгжлийн зөвлөгтөлийг харах юм бол шүү дээ. Хамгийн өндөр зохион байгуулалтаа хамгийн өндөр чадвартай нүргэлж ялж ирсэн. Тэгэхээр манайд одоо хэвлэл мэдээллийн салбарт редакцууд байх хэрэгтэй шүү дээ. Хамгийн хүчрхэг өндөр ур чадвартай редакцууд байхгүй учраас сошиал нэтворкинд амгаалаад байгаа. Хэрвээ ийм редакцууд байсан бол хид хидийн редакцууд нийгмийн санаа бодлыг хувааж байгаа болохоос биш. Нийгмээ дагуулж явах хэрэгтэй болохоос биш. Ийм зэмх замбраагүй хаос байдал бол үүсэхгүй л байсан болоо гэж бодож байна. Тийм байна тий. Тэгээ бас нэг ийм одоо зарим улсууд ингэж яриад байгаа юм. Энэ намууд жишээлбэл ардчилсан нам одоо ингэ урьдчилаад ингэ засгийн хэрэг авах юм бол хэн ерөнхий сайд хэн одоо тэр олон яамны сайд мэд болохоо урьдчилаад зарлчвал эн чинь бас нэг хүн хараад сонголтоо хийх магадгүй ардчилсан намд одоо оноо нэмэх асуудал юм биш үү гэдэг. Ингээд тэр бол миний бодлоор бол их зөв хандлага санагдаад байгаа юм. Танд яаж санагдаж байна тэр? Энэ их сонгуулийн тогтолцооноос их хамаардаг зүйл л дээ ер нь. За мажоритар тогтолцоотой улс төрийн намад. За яг бид нар ер нь энэ улс төрийн системийг харахтаа бид нар ингээд бусад улс орнуудтай шууд харьцуулаад байдаг нь бас их учир дутагдaltaй шүү. Би ч гэсэндээ одоо сая тийм алдаа гаргах гэдэг. Улс орнууд бол хоорондоо зарим нь бол нэгдмэл тогтолцоотой улс байгаа, зарим нь холбооны улсууд байгаа тийм маш том ялгаатай хоорондоо. Зарим нь бол олон үндэстний улс байж байгаа, зарим нь бол нэг үндэстний улс байж байгаа, зарим нь ерөнхийлөгчийн цэцгэлтэй байж байгаа, зарим нь парламентын цэцгэлтэй байгаа гэдээ маш олон хүчин зүйлүүдийг харгалзаж үзэх ёстой. Тэгээд одоо улс төрийн сонгуулийн мажоритар тогтолцоотой улс орнуудыг харах юм бол сонгуулийн одоо үр дүн бол бараг л намын дарга дээр л овоолчдөг. Ер нь бол
сонгуулийн нэр дэвшигчид бол тухайн намын баталсан нэг мөрийн хөтөлбөрөөс танилцуулаад сонгогддог болохоос жишээлбэл Английн сонгуулийг харах юм бол Борис Джонсноос өөргөө харагдахгүй гэдэг шүү дээ, тийм ч олон одоолийн тойргууд дээр өрсөлдөж байгаа хүмүүс тийм ч их тод биш байдаг. Яг тэгвэл энэ бол тэр нөгөө програмын сонгож байгаа сонголтууд байгаа учраас манайхтай ижилхэн байгаа учраас юм аа. Зарим одоо жишээлбэл пропорционал элемент орж ирэхийн хэрээр хин кабинетд нь суух юм бэ гэдэг асуултууд бол нэлээд чухал болж эхэлдэг. Яг тэгвэл тэр чинь нөгөө хөтөлбөрийн сонгохоос гадна тэр засгийн газрын сонгож байгаа гэсэн нэг давхар утга илэрхийлээд байна шүү дээ, тий. Тэгэхээр манайд бол бас яг болохгүй юм бол байхгүй мэдээж хэрэг. Гэхдээ одоо нэр дэвшигчийн саналаа авж байгаа нөгөө мажоритар систем дээр нэр дэвшигчийн саналаа өгöd байгаа шүү дээ бид нарт. Яг бол тэр хүн биднийг төлөөлөөд дараагийнхаа шийдвэрийг гаргана гэдэг кабинетээ зарлчих юм бол засгийн газрыг сонгож байгаа гэсэн утга их илэрхийлж байгаа шүү дээ. Тийм учраас өрсөлдөөн бол нөгөө эрүүл мэндийн сайд дээр одоо ч улс төрийн манай дээр ийм хаус мэдээллийн донд нь шүү дээ. Сошиал дээр янз янзын өмнө худлаа мэддэггүй мэдээл тэр тохиолдолд нөгөө эрүүл мэндийн сайд нь тим юм гэнэ гэдэг одоо нөгөө улс төрийн дайралтууд чинь яг нэр дэвшиж байгаа хүн дээр биш нөгөө кабинет руу нь явчих шүү дээ, тий. Тэгэхээр энэ мажоритар тогтолцооны элементүүд систем дотор байгаа төлөөллийг сонгож байгаа зарчимтай бол нэг тийм сайн нийцэхгүй юм байна. За ойлголоо. Тий. За тэгээд улс төрчүүний хувьд би бас дараагийн асуудал энэ коронагийн цар тахал бол одоо дэлхийн хэмжээнд энэ ардчлалыг одоо боснуулах гэх юм уу да одоо тэрэнд дайсхансан ийм хамтлага илэрж байгаа юм байлээ. Одоо жишээлбэл одоо энэ Польшлгийн, Унгарилгийн, Унгаrilгийн юу ч гэлээ те. Ийм хамтлага бас Монголд байна. Миний харж байгаагаар. Та энэ талаар юу гэж бодож байна? Хоёр суур асуудал байгаа. Нэг нь бол ардчлал хизээ мөхдөг вэ? Хизээ сэргэн манддаг тогтдог вэ? Эсвэл тоталитар хизээ мөхдөг вэ? Хизээ тоталитар дэглэм тогтдог вэ? Гэсэн энэ асуулт байна. Өнөөдөр дэлхийн дээр байж байгаа 190 гаруй одоо засаглал ямар нэгэн засаглалууд байж байгаа улс орнуудад тий. Эднээс ардчилсан тогтолцоотой орнууд нь бол олонх нь. Гэхдээ эднэр бол бүгд адилхан замд туулаагүй байдаг. За ардчилсан тогтолцоо хямардаг тоталитар дэглэмээр солигдчихдаг тохиолдлууд нэг түгээмэл хүчин зүйл байдаг. Тэр бол эдийн засгийн хямрал. Эдийн засгийн хямрал бол ер нь эхлээд эдийн засгийн хямрал байж байгаа дараа нийгмийн хямрал болдог. Тэгээд энэ бол улс төрийн системийг өөрчлөх юм хүчин зүйл болчдөг. Тэгэхээр эдийн засаг агшна гэдэг бол маш аюултай үзэгдэл ерөнхийдөө. Тэгэхээр одоо бол энэ коронавирусын үед бол дэлхийн нийтээр эдийн засаг агших нь бол тодорхой болж байна. Тэ өсөлт байхгүй болчихж байна. Энэ бол аль ч засаглалын хувьд юм зэгдэхтэй тоталитар систем ч гэсэндээ адилхан. Ер нь засаглалын хэлбэр солих суур нөхцөлийг бүрдүүлчих гээд байдаг ийм юутай хүчин зүйл. Хоёрдугаарт нь ардчилсан тогтолцоо энэ одоо гинтийн аюулын эсрэг жоохон удаан байт юм байна. Яг тэгвэл одоо Америкийн нэгдсэн улс, Европын холбооны хидэд одоо ардчилсан тогтолцоо шийдвэр гаргах явцыг хэлж байна тийм. Яг тэгвэл асуудал улс төрийн одоо дэмжлэг авах хүртэл нэлээд хүлээлт юм байдал гэдэг тийм. Тоталитар дэглэм шиг шууд хаачаа гэж болдоггүй. Яг тэгвэл олон нийтийн санаа бодол дээр тулгуурласан нэг л засаглал энэ юм чинь. Гэхдээ дахиад хүмүүс дэлхийн нийтээр одоо зарим тийм хандлагууд байна л да таны хэлж байгаа одоо жишээлбэл тоталитар дэглэмүүд нь энэ тахалт хамаагүй илүү хурдан хариулт үзүүлж чадчихжээ. Илүү их одоо эдийн засгийн ч юм уу боломжуудаа хамгаалж чадчихжээ ч юм уу тийм хандлага. Гэхдээ бол үгүй миний харж байгаагаар бол ардчилсан тогтолцоо хэдийгээр шийдвэр гаргахдаа удаан ч гэсэндээ тэр удаан байгаагийн цаана яагаад удаан байна уу гэдэг жинхэнэ асуулт нь байгаа шүү дээ тийм. Энэ бол өөр үн цэнтэй зүйлсээ хамгаалж авч үлдэх шаардлагатай байгаа учраас удаан байгаа. Жишээлбэл хүний эрхийг одоо хүний зорчих эрхийг хязгаарлах нь Америкийн нэгдсэн улсын үндсэн хуульд хэр нийцэх вэ гэдэг асуулт байгаад байгаа байхгүй цаана. Би зүгээр жоохон эвгүй сонсогдож магадгүй. Гэхдээ энэ COVID-19 бол хүн төрөлхтний дайнтай ч юм уу тий эсвэл иргэний дайнтай ч юм уу засаглалын хэлбэр солигдох авторитар дэглэм тогтохтой харьцуулах юм бол юу ч тийм том асуудал биш. Тэгэхээр нөгөө урт хугацаанд үн цэнтэй зүйлийг хамгаалж авч үлдэх нь илүү том зорилт байгаа учраас тэр золиосыг аваад нь шүү дээ тий. Дээр нь одоо ардчлал өндөр хөгцсөн орнуудад биш, ардчлал 1990-ад онд сэргээн тогтоосон орнуудад ч юм уу залуу ардчлалуудад ялангуяа институтийн хөгжил султай улс орнуудад ардчлалын тогтолцоо маш эмзэг болж байна, хэврэгшиж байна.
шалтгаан нь бол дахиад нөгөө үнэтэй юмар сайн нийгмүүд ойлгохгүй шүү дээ. Одоо жишээлбэл Монгол улсын үндсэн хууль заасны дагуу Монгол улсын иргэний зорчих эрхийг хязгаарлах нь тэр эрх нь хинд байгаа вэ гэдэг асуултанд бид нар өнөөдөр ч гэсэндээ хариулахгүй байгаа шүү дээ. Эн чинь нөгөө нэг эрх мэдэл дээр байгаа хүмүүст орон зай дураараа авирлах орон зайг нь бий болгож өгөөд одоо ингээд янз бүрийн шийдвэр гаргаад байна тий. Жишээлбэл Монгол улсад одоо бүх батлагдсан тохиолдлууд хяналтанд байна гэж эрүүл мэндийн яам бол зарлж байна. Энэ тохиолдолд бол сургуулийг цуцлах энэ хүмүүсийг ажил төрлөө ихтэн зогсоох ямар ч үндэслэл байхгүй шүү дээ. Хот хоорондын зорчих хөдөлгөөнийг шууд хойж хязгаарлах ямар ч одоо боломж байхгүй шүү дээ. Одоо өнөөдөр байгаа хойно Чингэлтэй дүүрэг дээр сургуульд хийж яах гэж шүү дээ тий. Хүн амын одоо иргэний зорчих эрхийг үндсэн хуулиар баталгаажсан эрх юм шүү дээ. Энийг хязгаарлах тохиолдол гарч магадгүй. Гэхдээ зөвхөн улсыг хурд шийдэх хэрэгтэй тий. Тэгэхээр сургуульд хийх замаар нийслэлийнхаа бүтэн дүүргийг иргэдийн зорчих эрхийг хязгаарлаж байгаа байхгүй юу? Тодорхой хугацаанд л та мэдээж тий. Гэхдээ сургуульд эн чинь ардчилсан нийгэм, ер нь нийгмийн амьдрал гэдэг чинь сургуульд хийдэг хэрийн сургуулийн полигон биш шүү дээ эн чинь тий. Тэгэхээр энэ шийдвэрийг хэн гаргаж яана, тийм эрхтэй субъект гаргаж яана үгүй гэдэг бол бидний суур асуудал байна. Бид нар нэг удаа яг дуугаа өнгөрч болно. Гэхдээ эн чинь ингээд нэмэгдээд туршилт хийгээ баталгаажуулаад яваад байна гэдэг чинь ерөөсөө тоталитар систем рүү явж байгаа нэг одоо замнал шүү дээ. Одоо урталтаа коронавирус гэдэг юмыг тавьчаад бүгдийг ингээд хязгаарлана хаана байна. Одоо жишээл хэвлэлийн эрх мэдэл эрх чөлөөг боомлно, эсвэл зорчих эрхийг хязгаарлана, эсвэл одоо янз бүрийн одоо юунууд гаргаж ирээд одоо юу гэдэг хүч төрмөлсөн шийдвэрүүдийн өмнө коронавирус гэдэг шошго наагаал яваад шүү дээ тий. Том зүйдэх талаар нь харах юм бол энэ чинь бол маш том эрсдлийг авчирж байгаа Монголын ардчилсан тогтолцоонд. Гэхдээ бид нар одоо арайч тэр авторитар руу гулгаад орчихгүй гэсэн тийм итгэл үнэмшил бол танд байна уу? Бид чинь бол одоо нөгөө хэврэг ардчилтай улс шүү дээ тийм ээ. Тий, яг нь Монголын ардчлал залуу ардчилсан хувьсгал өрнөсөн үйл явцыг одоо 30 жилийн дараа тий би тэр үйл явдлыг дүгнэх хэрэгтэй хүн биш байх л да. Гэхдээ миний дотоод одоо уншсан тэр үед болж ирсэн үйл явдлуудыг сэргээгээд харж байхад бол Монголын ардчлал бол жинхэнэ одоо жинэн гэдэг шүү дээ. Жинхнээс өөрөөсөө үйл явдал байхгүй зохиомл биш. Хин нэгний одоо юугаар импортлсон биш те. Энэ бол жинэн үйл явц байхгүй. Тэгэхээр Монголын ардчлал харьцангуй бат бөх суурьтай. Дээрэс нь 30 жил доктортой ардчилсан тогтолцоонд өсч байдсан, сурч боловсролсон, төлөвсөн хүн, эрх чөлөөтэй хүн гэдэг бол тийм ч амархан тоталитар дэглэмийг хүлээж авахгүй. Гэхдээ санаа зовох асуудлууд бий. Ялангуяа Монгол улсын шүүхийн бие даасан байдал бол маш эмзэг хүнд байгаа. Хууль хүчний байгууллагууд ялангуяа мөрдөн шалгахчийг үүрэгтэй байгууллагуудын улс төрийн оролцоо, улс төрийн одоо энэ бол одоо олон хүн харж байгаа хэл та. Энэ бол хэрэгс хэтэрч гисэн байгаа. Тэгэхээр бол ардчилсан тогтолцоонд бол хүрдэг, нураадаг янз бүрийн одоо арга замуудад одоо жишээлбэл одоо цэрэг хөдлөх замаар тийм хүчээр цэргийн дарангууллыг тогтоочдог. Гэтэл нөгөө талаас нь хууль хүчний байгууллагууд нь улс төрийн эрх мэдлийг хэрэгжүүлэх бас боломж нэгдээд бас байхгүй болчтой тийм. Эсвэл одоо популистууд төр ерхэн гарангуудаа хуулийн өөрчлөх замаар байхгүй болгодог тийм. Янз бүрийн аргууд байгаа. Эндээс бол манайд харахад энэ хууль хүчний байгууллагууд дах хуримтлагдж байгаа эрх мэдэл бол маш их. Одоо би уучлаарай би их сайхан ерөнхий сайдтай бол уулзж байгаагүй юу. Тэгээ одоо энэ хэргийн шүүх дээр явж байна тийм. Зүг бурууг мэдэхгүй би шүүхийн үйл ажиллагаад наасан дүгэж мэдэхгүй. Гэхдээ үнэхээр зарчим нийцэхгүй нэг асуудал байгаа. Монгол улсын иргэдээс сонгогдоод тэр эрх мэдлээ авчихсан төрийн одоо хууль ёсны институтын гаргасан шийдвэрийг хэрэгжүүлсэн хүн шүү дээ тий. За тэр шийдвэрийг шүүх дүгнэлт гаргах хэрэггүй. Аль ч улсын ардчилсан тогтолцоонд аль ч улсын шүүхэд тийм эрх байхгүй. Шүүх бол зөвхөн тухайн эрх мэдлийнхаа хүрээнд хэрэгжүүлсэн ажлаа хэрэгжүүлж та хууль зөрчсөн үү гэдгийг шүүдэг болохоос биш улсын хурлын гаргасан шийдвэрийг шүүх шийдэхгүй шүү дээ. Зөвхөн үндсэн хуулийн шүүх Монголд бол үндсэн хуулийн цэц үндсэн хууль нийцэж байгаа хэсгээр дүгнэлт гаргана, нийцэхгүй бол хүчингү болгоно. Тэрнээс биш хүннийг ялдаггүй. Одоо улс төрийн шийдвэр, бодлогын шийдвэр гаргасныхаа төлөө шүүхэж шийдэгдэж дуудагдах юм бол Монгол улсад бодлогын шийдвэр буюу бодлогын шийдвэр гэдэг чинь уг үндэс нь Монголын ард түмний хүсэл зориг амьдрал дээр хэрэгжих боломжгүй болно гэсэн үг. Тэгэхээр эн чинь нөгөө нэг төрийн 3 засаглалын чинь шүүхт нь бүх эрх мэдэл нь буцаад очиж байна гэсэн ийм утга илэрхийлдэг учраас
бид нар бас энийг яг хуу бид нар 250 жилийн дараа ярьж байна л да. Гэхдээ тэр Локийн хэлжсэн, тэр Монтескигийн хэлжсэн тэр ардчлалын суурь зарчмуудад одоо ч гэсэн үнцэнтэй хэвээр шүү дээ. Тэр бодож байна. Баярлалаа. Баярлалаа. Манай нэвтрүүлгийн цаг өндөрлж байна. Ингээ бидний урилгыг хүлээж авч манай студид ирж ингэж үзэл бодлоо хуваалцсан танд баярлалаа. Тэгээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг өвгөр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтараа түр баяртай.